Ийм босон болоогүй хүмүүсийн үгэнд орж ийм утгагүй хориг тавихаар нь болох хэрэгтэй. Цаашдаа энэ хурлын дэгэн үйл хурлын тухай үйлд энэ хоригийн хязгаарлалтыг хийж өгөхгүй бол болохгүй юм байна. Жи ямар хүн гарснаас гарч энэ төрийнх нь бодлого зарчмаалдагддаг. Энэ хэрэгээрээ биднэрийн л нэр хүнд унаж байгаа. Тагнуулын газар нь дарга нь дотоод хэргийнхэн сайттай муудалцаад хэвлэлээр гараал. Маргааш нь ерөнхийлөгч нь их хурлын засгийн газартайгаа муудалцаж хориг тавьж ингэж ердөө л нэг ийм хүн хоорондын хувь хүний нэг түнхүүн чанарын шин хэрүү сүулдэйн улс орны шин сүйдэлж байна. Нөгөө их улс төрийг биш би улс орноо бод чинь улс төрийг орхиё гэж сэтэн сайд нартай уулзахдаа хэлээд зөв ерөнхийлөгч өнөөдөр явчраал. Дунд нь юм хэрүүл алим хийгээл. Чи сайд бол чамд боломж биш дээ. Би энэ дээр ч хориг тавьчихъя гэл ингээл нэг хэсгийн бос хоол нэг хэсгийн дарж унгах гэсэн ийм утгагүй байдлаар төрийн ажилд хандна гэвэл болохгүй. Юу л дарга. Одоо 12 оныхоо 13 оны 12 оныхоо тэр сонгуульд ялагдсан ялагдал энэ төр юмных юмнаас хорсон өшөө орсон юм болоо. Одоо улс орны